Тэмцэн оо их мантхан миний дараагийн видеонд тавтан болно. Тотакхан видеогоор Япон зарим гэдэг байгаа. Тэг өмнө нь бол ерөөсөө Япон амтдаг юм уу, зарим үдэж үзээгүй. Тэг амар сонирхолтой байх гэж бодоод өнөөдөр 10 төрлийн Япон зарим гэдгээр сууж юм. Тэг би ингээд жоохон сонио яриад аж магадгүй. Тэгээд яагаад тэгээд байгаа вэ гэвэл би тагнат хэлэгч хэлэгсэн байгаа. Тэгээд тэрийг хэлэхээр Юу нэг аман дотор нэг төмөр байгаа гэсэн үг. Тэгээд амар жоохон цаний яриад л магадгүй. Тэгээд ойлгоорой. Ойр таймер халуун байгаа тэгээд гадаа. Тэгээд халуун өдөр зарим мэтгэр амар гоё гэдэг сэрүүцээ. Окей. Чилгэндээ орцгоё. Мөнгө та эцтэй. За хамгийн ихний зарим нь болохоор ийм. Аа, дотор юм олон ширхтээ юм байна. Би бүгдийг нэгж барахгүй төхөө. Ганцаараа. Амтлаад үзье. Гоё юмтай байна. Амар гоё юмтай байна. Дараасан өглөө. Нэрэл үнэндээ найс юм уу? Дараахан зарим болохоор ийм. Ийм нарийнхан зарим өгдөг ийм хавтгай гэж. Амар сонин зарим үгэн. Нэг унлаа. Амар гоё юм байна. Япон заримуд амар гоё юм биш үү? Энэ бол амар гоё амттай байна. Тэгээд би энд 10-аас 10 оноо төлөө бүр амар гоё. Гоё гоё. Дараахан зарим болохоор Япон мочи та заримэг байгаа. Тэгээд энэ яг энэний солонгосыг бол та нар харж исэн байх. Тэгээд Япон нь болохоор энэ За за цай. Уу. Одоо ингэ гэдэг. Ноо. Хоо ямар гоё юм бэ? Энэ нэр апрем гоё юм байна. Энд би 10-аас 11 оноо өгч болох уу? За 10-аас 11 гэж үзье. А тарах зарим юм. Энийг солонгосын бол идэж үтсэн. Тэгээ Японы нэг үзэг үү. Тэгээд энэ яг юутай гэдэг нь бол сайн мэдэхгүй байна. Ногоон өнгөтэй бодоод ногоон цайтай юм болов уу? Энэ бол нэг тийм амар гоё бол биш юм байна. Тэгтээ муухай бол биш. 10-аас 7 оноо өглөө. Ногоон цайтай юм шиг байна. Арайхан зарим болохоор яг цагнихтай адилхан. Тэгээ арай өөр юм цагаан өнгөтэй. Доторхон цагаан. За, энэ бол цагнихаас тийм сол амттай байла. Нэг тийм гоё биш, бас муухай биш. 10-аас 6 оноо төлөө. 16 оноо. Яг нь ингээл нэг байдаг амттай. За, дараахан зарим болохоор ийм Ice Зарим гэж мөс юм биш. Мөс ч гэж магадгүй. Бара мөс юм шиг байна. Энэ бол яг нөгөө нэг солонгос мөсөн зарим гэдснээс бол арай дээр байна. Тэгээ итгэж хэлбар. Тэгээ энэ дээр нь шууд ингээд цай маяг хийгээд овол ямар нэгэн зориултаар нь хэрэглэх юм бол гоё юм шиг байна. Тэгээ яг зүгээр ингээд дангаар нь хэлвэл би нэг 10-аас 5 оноо нэг тийм амар муухай бол биш. Тэгээ лимоны амттай энэ бол дайжгүй амттай байна. Нэг зориултаар нь хэрэглэвэл бас гоё байх. Тэгээ би шууд мөсний дангаар нь хэлсэн болохоор надад жоохон тийм сайн санагдлаа. А дараагийн зарим болохоор ийм зарим үг байна. Ийм шоколадтай. Мочигхан халбаар чи. Амар нэлон юм байна. Амар шоколадтай. Шоколад угаасаа нэлээд байдаг л да. Гэтэ ер нь бол нэлээд байна. Яг боломж юм те. 10-аас 8 оноо. Дараахан зарим болохоор ийм шоколад шиг харагдаад гэтэ шоколад биш зарим. Шоколад ч юм уу. Окей. Зарим гэж хэлсэн. За анхны азалт.
За ер нь бол шоколадтай тун төстэй амттай. Тэгтээ юм доторх нь юм байд юм байна. Бас л жоохон нэлон. Би тэгтээ нэлонд нь дургуй мөн. Тэгээ нэг 10-аас 7 оноо л. Ер нь бол гадных нь ингээд харагдж байгаа нь гоё. Тэгээд арай нэлон байна. Хамгийн сүүлийнхэн зарим нь болохоро юм. Бас олон ширхэгтэй бай. Бас ганцаараа дэж барахгүй. Гэхдээ ганцаараа болохоор ер нь бол ганцаараа ирдэж барахгүй. Тэгээд өдөр өдөрт нэг нэг нь гаргаж ирээд идэх бах. Хөргөцөн дээрээ. Ямар зузаан шоколад вэ? Энэ бол ингээд дан шоколад амтдаг чинь тэгээ шоколад нь дуртай хүмүүст бол гоё. Яг бол арай нэлон байна бас адилхан. Тэгээд би энд нэг 10-аас 8 оноо өглөө. Тэгээд ер нь бол бас дайггүй амттай. Аа заримнууд манд дуусчихлаа. Тэгээд Японы заримг бол үнэхээр гоё амттай гэдэм бэ. Тэгээд энэ заримг бол бүр халуун зун яг сэрүүцүүл чатгаар заримг байна. Тэгээд үнэхээр гоё амттай лээ Японы заримнууд. Энэ удаагийн бичлэг энэ хүрээ дуусчихъя. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзъя. Үзсэн баярлаа. Баяр тань.